Монгол улсын хувьд 70-д гарцгүй мөн асар хүчрэхэг хоёр хөрштэй улс. Энэ ч удахаараа бидний экспорт, импорт, эдийн засаг, үндэсний аюулгүй байдал гээд дийлэнх асуудлууд биднес гэхээсээ илүүтэйгээр хоёр хөршөөс маань хамаардаг. Энэ нөхцөл байдал нь манай улсыг сул дорой ядуу буура байлгахад зарим нэг олигархчсан улс төрийн бүлэглүүдээс тутахааргүй их нөлөө үзүүлдэг нь мэдээж. Хэдий манай улс газар зүйн байршлын улмаас нэлээд хэмжээгээр бусдаас хараат байдалд байдаг боловч яг манайхтай адил 70-д гарцгүй хэрнээ бүр цор ганц хөрштэй жижиг улс орнууд манай дэлхийдээр бий. Гэхдээ тийм ч олон биш ээ. Ердөө 3 улс байдаг. Тэдгээр улсуудын нэг нь дэлхий даяар тэрбум гаруй хүний шүтдэг шашны гол цөм болсон нутаг. Хоёр дахь нь өндөр уулархаг газарт тийм ч амар нэвтрэн эзлэгдэх боломжгүй ашигтай байрлалтай улс. Харин 3 дахь улс нь арьс өнгөний апартеид дэглэмийн эсрэг цөлн зогсож, түүнийхээ үр дүнд асар их төлөөс төлсөн улсууд юм. Энэ 3 улсын цор ганц адил төстэй тал нь эдгээр 3 улс бүхэлдээ өөр улсын газар нутгийн гүнд буюу цор ганц хөрштэй 70-д гарцгүй улсууд юм. Үүнээсээ ч хамаарад эдгээр улсуудад ямар ямар хүндрэл эсвэл давуу талууд учирдаг бол өнөөдрийн дугаараар дээрх 3 улсын талаар ярилцах болно. Манай өнөөдрийн дугаарыг дэмжигч байгуулахаар Эхлэл брэнд хамтран ажиллаж байна. Эхлэл брэнд нь Монголын анхны технологийн үйлдвэрлэгч компани ма. Та бүхэн ч мөн Эхлэлийг андахгүй мэддэг болсон байх. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээе. Дэлхийд гарах Монгол брэнд Эхлэл брэнд. 1-дүгээрт Ватикан. Хүмүүс уг улсыг Ватикан хот эсвэл Ватикан хот улс хэмээн дууддаг ба албан ёсоор бол тусгаар тогтносон хамгийн бага газар нутагтай улс юм. Энэ улсыг Италийн нутгийн гүнд оршдог гэхээсээ илүүтэйгээр Италийн Ром хот доторх хот улс гэвэл илүү зохимжтой. Ватиканы барилгууд нь бүхэлдээ дундад зуун болон сэргэн мандалтын үеийн түүхэн дурсгалт барилгуудаас бүрддэг. Мөн 800 гаруйхан хүнтэй уг улс нь өөрсдийн хот улсыг тойруулан Итали улсаас бүхэлдээ ханаар тусгаарлагдсан байдаг. Энэ нь хамгаалалтын зориулалттай гэхээсээ илүүтэйгээр хил гайлын таних тэмдгийн зориулалттай ашиглагддаг байна. Ватикан нь анх 1929 онд Итали улсаас салж тусгаар тогтнолоо зарласан байдаг. Ватиканы тусгаар тогтнолын гэрээг Ватиканы Пап 11-р Паюс болон Италийн тухайн үеийн ерөнхий сайд нацист намын даргасан Бенито Муссолини нарын хооронд хийгдэж баталгаажсан түүхтэй. Гэрээ байгуулагдсан цагаас эхлэн Ватикан хот улс нь тусгаар тогтносон улс болж Италийн харьяанаас бүрмөсөн салжээ. Ингэснээр католик шашны пап өөрийн улсад болж буй бүх хэргийг хянан захирах дээд эрх мэдэлтэй нэгэн болон хувирсан юм. Ватиканы папад хууль тогтоох, гүйцэтгэх, шүүх гих үндсэн 3 эрх мэдэл оногддог ба шашны өндөр хэрэгэн бүхий бусад санвартнуудын хамтаар улсан удирддаг байна. Гэхдээ мэдээч хамгийн том давуу эрхтэй нь пап өөрөө юм. Тэгвэл мэдээч хэрэг 70-д гарцгүй цор ганц хүрчтэй улс орны хувьд маш олон хүндрэлтэй асуудлууд тулгарх ёстой. Гэвч Аз болоход Ватикан болон Итали улсууд өөр хоорондоо тун найрсаг харилцаатай ба Ватикан хот улс байгуулагдсан цагаас эхлэн найрсаг харилцаатай байсаар иржээ. Хэдийгээр Ватикан нь ердөө 800 хүн амтай боловч энэ жижиг улсын нөлөө дэлхий дахинаа бий. Мөн Итали болон Ватикан хоёр улс холбоотнууд тул тус хоёр улсын иргэд нэг нэгнийх нь нутагт харилцсан визгүй зорчдог байна. Түүнчлэн Ватикан нь дэлхийн хамгийн жижиг улс боловч өөрийн гэсэн үүрэн холбооны систем, шуудангийн систем, банкны тогтолцоо, үгээр барахгүй багахан хэмжээний зэвсэгт хүчин хүртэл байдаг. Ватиканы зэвсэгт хүчнийг Швед цэргүүд бүрдүүлдэг ба Шведийн тусгай албаны хамгийн чадварлаг цэргүүд гэрээ байгуулсны үндсэн дээр папийн хамгаалалтанд хүндэт харуулаар томилогддог байна. Энэ уламжлал тэртээх 1506 оноос эхтэй. Үүнээс гадна аюулгүй байдлын хувьд гэвэл Ватикан болон Итали хоёр найрсаг харилцаатайгаас гадна Италийн хүн амын дийлэн хэсэг нь католик шашинтнууд тул Ватиканд ямар нэгэн муу зүйл тохиолдохыг ард түмнээрээ дэмжихгүй юм. Түүнчлэн Ватиканы ордон 1984 онд Нэгдсэн Үндэсний байгууллагаас дэлхийн соёлын биет өв хэмээн бүртгэж хамгаалалтанд дан авчээ. Харин эдийн засгийн хувьд тус улс шашны үзэл суртал сургаалт номлолоос өөр экспортлоод байх зүйл байхгүй мэдээж. Иймээс улсын төсвийн дийлэн хэсэг нь дэлхий дахинаа тархан суршсан 1 тэрбум гаруй католик шашинтнуудын хандвас бүрддэг байна. Мөн тус улс нь шашны холбогдолтой бичвэр дурсгалын мөнгөн зоос, өөрсдийн брендийн шуудангийн маркуудыг олон улсад экспортлон багахан хэмжээний мөнгө олдог гэнэ. Хэдийгээр Ватикан хот улс тун цөөхөн хүн амтай эзлэн түрэмгийлэхэд хялбар улс боловч тус улсын дэлхийн нийтэд үзүүлэх нөлөө хэрийн хүчрэхэг том гүрнүүдээс ч илүү ач холбогдолтой юм. 2-дугаарт Сан Мариногийн бүгд найрамдах улс. Сонирхолтой нь 70-д гарцгүй бөгөөд цор ганц хүрчтэй 2-дах улс мөн Италийн нутгийн гүнд оршдог.
бүгд найрамдах Сан Марино улс нь Италийн зүүн хойд хэсэгт оршдог байна. Тус улс нь Ватиканы дэргэд хавьгүй том газар нутагтай боловч мөн л бүх талаараа Италичуудаар хүрээлэгдсэн байдаг. Түүнчлэн Сан Марино нь Ватиканы дэргэд арай илүү цус асгаруулсан намтар түүхтэй улс юм. Анх 4-р зуунд эрдэм мөрдлөг болон хавчлагаас зугцсан хэсэг бүлэг католик шашинт Италичууд нүүдэлсэн явсаар өнөөгийн Сан Мариногийн нутагт ирж суурчжээ. Мөн Сан Мариног Ватиканаас ялгаатай байдаг өөр нэг зүйл нь газар зүйн онцлог бөгөөд тус бүс нутгийн хувьд илүү алслагдсан. Оймод уул толгодоор арвин нутагт байрлагдаж тул дайсагнагч улсуудад тулалдан эзлэхэд нэлээд саад тотгор болдог байж. Тухайлбал 12-р зуунд Италийн хэд хэдэн мужууд Сан Мариног эзлэхээр цэрэг хөдөлгсөн боловч аль ч амжилт олж чадаагүй юм. Иймхүү цаг хугацаа өнгөрсөөр Наполеон Бонапартын эрүү үйтэй золхов. Францчууд Италийн нутгийг бүхэлд нь өөрсдийн мэдэлд оруулсан боловч Наполеон Сан Мариногийн тусгаар тогтнолыг хүндэтгэн үзэж, тусгаар улс хэмээрүүлдэн хавтаж дарилгүй тайван өнгөрүүлсэн байдаг. Наполеоны байлдан дагуулалт дуусаж, Франц улс ялагдсан ч гэсэн Сан Марино тусгаар тогтносон улс хэвээр оршин тогтносоор байлаа. Гэтэл дэлхийн 2-р дайнд дэгдэв. Сан Марино улс дайнд оролцохгүй төвийг сахин хэмээн мэдгдсэн боловч тэднээс үл хамаарч Италийн нацистууд тус улсыг эзэлж, улмаар Америкчууд тус улсыг чөлөөлсөн байдаг. Гэхдээ нацистууд ч тэр Америкчууд ч ялгаагүй тус улсад хоёул ихээхэн хохирол учруулсан юм. Ямартай ч дайнд дууссаны дараа Сан Марино тусгаар тогтнолоо дахин сэргээн тунхаглаж чадчихэ. Өдгөө тус улс нь цор ганц хөрш Итали улстайгаа найрсаг холбоотой ба Сан Марино улсын албый ёсны хэл нь мөн Итали хэл ба улсын бүхий л эрчим хүчийг Италичууд экспортлог байна. Үүгээр барахгүй тэд хоорондоо худалдааны тун сайн хамтрагчид юм. Үүнээс ч өөр байх аргагүй. Өдгөө Сан Марино улсын эдийн засгийн гол их сурвалжийг аялал жуулчлал, худалдаа, гар урлал, хөдөө аж ахуйн салбар эзэлдэг. Энэ чухалаараа Ватиканаас нэлээд ялгаатай гэж хэлж болно. Учир нь мэдээч тус улсад Ватиканы дэргэд баялаг бүтээх боломжтой газар нутаг болон хүн ам бий. Энэ чухалаараа тэд үр тарай бүр усан үзэм хүртэл тарьж боловсруулдаг байна. Мөн хүн амтайгаа харьцуулахад цөөнгүй тооны мал сүрэгтэй бөгөөд үүнийхээ үр дүнд тэд мах гурил зэрэг хүнсний чухал хэрэгцээний хувьд Италиас харат бус байж чаддаг. Цор ганц хөрштэй нэмээд далаад гарцгүй улс орнуудын хувьд тухайн улсын гадаад худалдаа эдийн засаг нь бүхэлдээ хөрш улсаас нь шууд хамарч байдаг учраас Сан Марино бодлогын төвшөнд хөдөө аж ахуй болон газар тарифынхын салбараа хөгжүүлсэн байдаг. Үүнээс гадна хамгийн чухал зүйл гэвэл тус улс өөрсдийн иргэдийг аз жаргалтай байлгахад ихээхэн анхаардаг гин. Боловсрол болон эрүүл мэнд аюулгүй байдлын үйлчилгээнүүд бүгд төлбөргүйгээс гадна ажилгүй иргэдийг төрөөс ажлын байраар хангаж өгдөг байна. Хамгийн гол нь ард иргэд нь аз жаргалтай байснараа тус улсын иргэд өөрсдийн тусгаар тогтносон улсад амьдарч байгаагаараа бахархах сэтгэлтэй байж шатдаг байна. 3-р Лесото. Энэ бол дэлхийд эрэх ганц хөршт далаад гарцгүй 3-р улс юм. Энэ улсын нөгөө хоёроос ялгарх гол онцлог нь Лесото, Итали бус, харин Өмнөд Африкийн бүгд найрамдах улсаар хүрээлүүлсэн Африкийн улс юм. 19-р зууны үед Британичууд Африкийн өмнөд нутгуудыг колоничлох бодлогоо тун эрчимтэйгээр хэрэгжүүлж эхэлсэн. Иймхүү колоничлол явагдаж байх үед өнөөгийн Лесотогийн нутагт амьдарч байсан ард иргэд газар зүйн байршлаа ашиглан Британичуудын эсрэг нэлээд ширүүн бөгөөд тууштай тэмцэж эсэргүүцсэн байдаг. Гэвч удалгүй Лесотогийн нутагт амьдрах олон овог аймагуд өөр хоорондоо түнжин хагарч дотоод зөрчилд дамжирч эхлэв. Үр дүнд нь 1868 онд Британий цэргийн хүч тус бүс нутгийг эзлэн авч тогломон засгийн газар байгуулан удирдах болжээ. Харин дэлхийн 2-р дайны дараагаар колоничлол халагдаж эхлэхдээ зэрэгцэн Лесотогийн ард иргэдийн үндэсний ухамсар сэтэрч тусгаар тогтнолын төлөө тэмцсээр 1965 онд тусгаар тогтнолоо зарлжээ. Ер нь ганц хөршт далаад гарцгүй орнуудын хувь заяа тэр цор ганц хөршийнх нь хамтлагаас ихээхэн хамаардаг. Тэгвэл Лесотод нөгөө хоёр улстай харьцуулахад тийм ч дардан хувь тавилан заяагдаагүй юм. 1970 оноос эхлэн Лесотогийн ард иргэд Өмнөд Африкийн бүгд найрамдах улсад хэрэгжиж байсан тухайн үеийн апартейтэд эглэн буюу арьс өнгөний үзлийн дэглэмийн эсрэг тууштай эсэргүүцэж эхэлжээ. Үүгээр барахгүй бүр Өмнөд Африкаас цагаачдыг хүртэл хүлээж авах ботсон байна. Өчүүхэн газар нутагтай сул дорой уг улс нь Африкийн хүчирхэг улсаас арьс өнгөний үзэлт дэглэмийн эсрэг ийхүү зоригтой тэмцэж эхэлсэн нь олон улсын гайхширлыг төрүүлж эхэлжээ. Гэвч мэдээч Өмнөд Африкийн бүх найрамдах улс уг өдөн хатгсан үйлдэлийг хэрхэвч өгшүүлээд байж чадахгүй нь тодорхой байв. Энэ чухалаараа тэд Лесотод радикал үзэлтэд зэвсэгт бүлэглүүдэд санхүүжилт өгч, Лесотог иргэний дайны галт чиглэв.
Иинхүү Лесотогийн засаг захиргаа нуран унахын даваан дээр Өмнөд Африкийн бүх наримдах утсаас тэдэнд хандан Лесото руу дөрвсөн өөрсдийнх нь иргэдийг эргүүлж өгөхийг шаардсан байдаг. Лесото улс нь дан ганцаараа Өмнөд Африкийн эсрэг сүрэн зогсох боломжгүйг энэ үйл явдал тун тодор харуулжээ. Мөн хамгийн гол нь Лесото улс руу импортер орж ирэх бүх бараа тавар мөн Лесотогоос гадагш экспортлох баялаг гээд Цөм Өмнөд Африкийн бүгд наримдах улсаар дамждаг тул тус улс хилээ хаахад Лесотогийн ард иргэд тум богино хугацаанд өлсгөлөнд автаж туйлдан хүрсэн байдаг. Лесото улсын эдийн засаг огцон мунаж, ард иргэд үгээгүй хоосон болцгооч, дэлгүүрийн лангуунууд бүгдэн хосорчээ. Өмнөх хоёр улстай харьцуулахад Лесото улс хавь илүү хүнд замналыг тулсан юм. Эдийн засгийн 20 арга хэмжээнээс гадна бороо орохгүй удаснаас болж газар нутг нь бүгдэн хуурайшиж, үр тариан ургахаа болж, ард иргэд нь хүртэл бэлгийн замын халдварт өвчин, тэр дундаа дох өвчин ихээр нэрвэгдэх болжээ. Өдгөө тус улсын орлогын гол салбар нь аялалч жуулчлал юм. Мөн алмазны уурхаанаас багахан хэмжээний мөнгийг улсын төсөвтөө төвлөрүүлдэг. Өнгөрсөн жилүүдэд амссан хүнд зовлонгоосоо болоод өдгөө Лесото улсын тусгаар улс боловч бараг бүхэлдээ шаху Өмнөд Африкийн бүг наримдах улсын гарын аясаар хөдөлж тэдний талсаар оршдог болсон гэхэд буруудахгүй. 1990-2000 оны хооронд хийсэн судалгаагаар тус улсын нийт хөдөлмөрийн насны хүмүүсийн 1/4 нь Өмнөд Африкийн бүг наримдах улсад хөдөлмөр эрхэлдэг болох нь тодорхой болжээ. Өдгөө тус улс нь экспорт импорт 100% хамаарлалтаас гадна харилцаа холбоо ундны ус зэрэг уг хоёр салбар нь Өмнөд Африкийн бүгд наримдах улсаас бүрэн хамаарлалтаа байдаг. Мөн яг одоогийн байдлаар тус улсад ажил хөдлөлийн түвшин 75% байгаа нь аимшигтай өндөр үзүүлэлт юм. Хэрв хөрш улс нь найрсаг бус харилцаатай бол ганц хөрштэй далаад гарцгүй улс орон хэрхэн шалтаа бууж бусдын хараат болтын хамгийн том жишээ бол Лесото улс юм. Өдгөө тус улсад дундаж иргэд өдрийн $1.25 амь зогон амьдарч байна.